was in bed. Хатан гэрлөө азар галтай байж болох замар гэлөө би дуртай дөөний сонгож өнө бодоцоо үгэл юм дээр нэг нэг дээр өгдөлцөн тодорхой нэр бичдэг үрээс нь дис бэшингийн өрөө дээр гараа нис нис тиш бүгд харилтаа модохгүй дөөрэн замаа сахаа цаг уур нь алийч юм дээр шатам биш ганц удаа уучсан өрөөгөө би ганцаардаж үзээгүй өөртөөгөө би харин ажид үжиг гэдэг бэсэггүй над би басаад бүх нэг алдар хатуу дайжа чадаггүй сөүлэн дөргөө даруулаа би дадуу голон доо тэнгэр дэге жаргал дагаар хар голон доо би хин ч амаагүй хин жарлаагүй тиймээс өөрийн замаар явах боломж нас нь утахгүй Я хоз им бэ.